Бурхны өрөөл танд байх болтугай амин. За бүгдээ хамтдаа энэ цагт бас эзний үгийг сонсохоос өмнө өнөөдөр бид нар бас одоо youth group-тэйгээ хамт цуглаан хийж байгаа. Тэгээ өнөөдөр бас эзний үгээс манай төгөлдөр маань хуваалцах юм байгаа. Тэгээ бүгдээ хамтдаа өнөөдөр бидэнд зориулсан эзний үгийг бүгдээ сонсцгоё. За тэгээд залуу номлогч төгөлдрийгөө бүгдээ урьдцгаа. Тэгээд яг инэрлж чуулганы түүхэнд одоо 2 дахь удаага номлох гэж байгаа шүү. За За бүгдээрээ сайн байцгаана уу? Эзний өдрийн мэнд. За хэдүүлээ жоохон харилцан яриатай явахгүй бол би сандраад байх шүү. За тэгээд одоо яг энэ эндэр дээрээс бол анх удаага номлож байна. Номлох гэж байна. Тэгээд 4 пастрын өмнө номлоно гэж яаж санах вэ? Тэгээд анх удаага номлох гэсэн чи яг 4 пастрын өмнө номлох хэрэг гарлаа. Дээрээс нь одоо бас ярьж байгаа юмнуудаа англиар ярихгүй бол бас болохгүй болсон. Тийм болохоор та бүхэн бас хүлээцтэй хандаасай гэж хүсэж байна. Okay, so this is my first time preaching in here from this position, and please forgive me if I make mistakes, and this is an honest mistake, okay? All right. За тэгээд би та бүхэнд чадхаараа одоо нөгөө ихийн эцээхгүй тоглын тураахгүй гэдэг шиг те монголоор яриад тэгээд англиар яриад явнаа. За өнөөдөр та бүхэнд би чин сэтгэлийн залбирал бидний юунд хүргэдэг вэ гэсэн сэдвээр номлыг бэлтгэсэн байгаа. Today's topic will be, where does sincere prayer lead us? Тэг бүгдээрээ хамтдаа Библийнхаа хуучин гэрээний Нехемая номыг дэлгээд 1-р бүлгийг хамтдаа уншихыг би урьж байна. Хуучин гэрээний Нехемая ном 1-р бүлэг. I would like to encourage you to open your Bibles and open up book of Nehemiah chapter 1. За би эндээс дуудаж өгье. Та бүхэн надтай хамт хараад уншаарай. Хакалиягийн хүү Нехемаягийн үгс оршвэ. 20 дугаар оны Хислев сард намайг суусаа цайзад байх үед миний ах дүүсийн нэг болох Ханааны Юдагийн хүмүүстэй хамт ирцгээлээ. Амьд мултрагсад олзлоос үлдсэн юдэчүүдийн талаар мөн Иерусалимийн байдлыг би тэднээс асуулаа. Тэд надад олзлоос үлдгэсэд аймагта туйлын зовлон зүдүр басамжлал амсаж Иерусалимийн ханан хэрэм нурж гулдан хаалганууд нь галд шатсан гэв. Энэ үгсийг сонсмогц би доош суун уйлж хэдэн өдрийн турш гашуудан Тэнгэрийн бурхны өмнө мацаг барин ийхүү залбирлаа. Аяа Тэнгэрийн бурхан эзэн минь, агуу хийгээд сүрдэн бурхан минь, танд хайртай тушаалуудыг тань сахигч хүмүүст өршөөл ба гэрээгээ сахигч эзэн минь, сонор тань соргог мэлмээ тань нээлттэй байж зарцнаар тань болох Израилийн хүүгүүдийн өмнөөс таны өмнө өдөр шөнөгүй залбирч байгаа зарцсынхаа залбирлыг сонсооч. Танд би болон миний эцгийн гэр тэрсэлсэн, таны эсрэг тэрсэлсэн өөрсдийн нүглийг болон Израилийн хүүгүүдийн гим нүглийг улааж байна. Зарц Моседо тушаасан тушаал, зарлиг болон шүүлтийг тань сахиагүй нь бид билээ. Танд хорон хандсан нь бас бид билээ. Зарц Моседо тушаан айлцсан үгээ та санаач. Та хэрв та нар үнэнч бус байвал би та нарыг ард түмнүүдийн дунд тараана. Харин та нар над руу эргэж миний тушаалуудыг сахин мөн үйлдвэл та нар Тэнгэрийн хамгийн алс хэсэгт туугдан тараагдсан байсан ч би та нарыг тэндээс цуглуулж нэрээ байлгах гэж өөрийн сонгосон тэр газартаа аваачна гэсэн билээ. Таны авгаа хүч болон хүчрхэг мотраараа золин авсан ард түмэн тань зарцнаар тань тэд билээ. Эзэн минь ээ, таны сонсор зарцсынхаа залбирал болон нэрийг тань имэн хүндлэхийг хүсэгч зарц нарын залбирт соргог байж зарцтай зориулан энэ өдрийг амжилттай болгон энэ хүний өмнө нэгүслийг олуулаач гэвэ.
Тэгэхэд би хааны сүнж байваа гэсэн. Амен. За яг энэхүү үйл явдал бол хаана болж байгаа вэ гэхээр Нехемая бол одоо манай эртний өмнөх 430 оны үед тухайн үеийн Персийн хааны одоо хаанд бол олзлогдсон очсон байсан баг. Тэгээд Перс гэдэг нь одоогийн хаанх улс үлээ. Та хэд мэдэж байна? Одоогийн Иран улс те. Персийн одоо Персэд олзлогдоод одоогийн Иранд энэ Нехемая гэж хүн бол хааны сүнж буюу тэр маш өндөр албан тушаалыг хашижсэн тийм хүн байна. Okay, so at this time in this chapter 1, this person is actually living in Persia. Persia is today's Iran, and they were invaded by Persia and then captured by Persians, and they were living as slaves in Persia. Тэгээд яг энэ үед өмнөх одоо ингээд ерөнхийдөө бол олзлогдоод олон жил болсны дараа эхний үе бол явсан байсан. Яг тийм үе байгаа. Эхний одоо тэр цагаачд те эхний хэсэг бүлэг тэр боолчлолд байсан хүмүүс ам ултраад одоо буцаад Израиль руугаа явсан байгаа. А түүний эхнийхийг бол Езра гэж хүн дагуулж те Езра гэж хүний удирдлагын дор Израиль руу буцсан байдаг. За ингээд очисон хүмүүс нь Израильдаа очиод сайн сайхан байсан уу? Очисон хүмүүс нь Израильдаа очиод нөө хийх ёстой ажлуудаа хийсэн үү? Ингээд асуусан чинь харамсалтай нь тийм байгаагүй. Тэ? Очисон хүмүүс нь бүр дорд үзэгдээд, доромжлогдоод, тэ? Одоо бүр нөхцөл байдал бол бүр маш хүнд байна гэсэн ийм харамсалтай мэдээг сонссон ба Нехемая. So the first group of the Israelites went back to Israel. It's called the movements, right? So the first movements were already there, and the people of Israel were actually went back, and around 50,000 people went back to the country, and they thought they're gonna fix everything. They're gonna build up the whole country back, but unfortunately, nothing good actually happened. So the leader was Ezra, and Ezra. Some other people came back to Nehemiah and tell him that country is in great trouble. Everyone who went back there is in great trouble. That's what he heard at this moment. The Nehemiah улсынхаа төлөө улсынхаа тухай ард иргэдийнхаа тухай маш хүнд мэдээ сонссон байна те. Маш хүнд мэдээ сонссон. Тэгээ би та бүхнээс асуумаар байгаа. Өнөөдөр бидний Монгол улсын талаар сонсож байгаа мэдээ хэр байгаа вэ гэж асууж байгаа. Та бүхнээс тий. Өнөөдөр Монголд тэр нэг одоо ингээд нүүрсний утаа тий утаанаас болоод жилдээ хэдэн хүн нас орж байна тий. Өнөөдөр Монголын тэр улс төрийн байдал ямар аимшигтай байгаа юм бэ? Тий. Өнөөдөр Монголд ингээд болж байгаа үйл явдлууд үнэхээр ингээд ийм харамсмаар тийм үйл явдлуудаар дүүрэн байна тий. Тэг би заримдаа тэдрийг сонсохороо ингээд миний ингээд зүрх шимширдэг. Айгу уйдгар гүнх тавтдаг би. Маш ихээр харамсдаг. Монгол залуучуудынхаа төлөө Монголын ирээдүйн болсон хүүхдүүдийн төлөө маш ихээр харамсдаг. Яана гэж. Тэгэд яг Нехемая болвол миний дэргэд би бол хинч биш, би юу ч биш. Гэтэ Нехемая бол миний дэргэд яасан бэ гэхээр тэр муу мэдээг сонсохдоо өвдөг сөхрөөд уйлаад мацаг бариад хідэн хоног гэж байгаа байхгүй. Тэ хідэн сараар уйлсан, гунигсан. Бүр үнэхээр ингээд гүн гүнсгий тэр зүрх сэтгэлийнхаа гүнээс тэр ингэж бурханд хандан залбирсан баг. Тэгээ Библийн өөр хаана ихтэй бас зөвхт хүний залбирал ихийг гүйцэлдүүлдэг гэж хэлсэн байдаг те. Ихийг гүйцэлдүүлдэг гэсэн байна. Тэгээ би яг энэ Нехемая шиг Монголынхоо талаар муу мэдээг сонсох болгондоо эргээд би өөрөөсөө нэг асуулт асуусан. Тэгвэл би юу хийх ёстой юм бэ? Би бурханд хандан залбирсан. Тэгээд би юу хийх ёстой юм бэ гэж. Тэгээ би яах ёстой юм бэ? Тэгээ нэгдүгürt нь бол the first part of my topic today would be let us pray for our country.
our motherland, right? Just like Nehemiah, he was praying for his country earnestly, sincerely, right? And when you pray like that, you might want to ask a question, what can I do for my country? Right? What can I do? Where can I start? So where does this sincere prayer lead us? Тэн чин сэтгэлийн энэ хүний чин сэтгэлийн залбирал нь түүний юунд хүргэсэн бэ? Би дараагийн асуултанд та бүхнийг одоо урьж байгаа. Түүний залбирал түүний юу хийхэд хүргэсэн? Зүгээр тэр хоосон залбирал өнгөрсөн үү? Өө ёстой амар мэдээ юм байна. За. Одоо би бол эндээ гоё хааны сүнч хийгээд надд бол амьдрал болж гинэ, тэ? Окей. Би болцсон. Би бол энэ хааны сүнч гэдэг бол маш өндөр албан тушаалсан ба тухайн үеийнхаа. Хааны эрүүл мэндийн бараг сайжрахгүй, тэ? Хааны эрүүл мэндийг хамгаалдаг хүн байгаа, тэ? Хортой арх байна уу, гүү байна уу? Бараг өмнөөс намсч үзчихэж хаандаг гэж байна шүү дээ. Тэгээ миний хувьд бол энэ албан тушаал бол enough. Авдаг цалин байлаа амьдрал бол шийдэгдсэн, болцсон. Тэгэхээр наад маадах чинь надад хамаагүй. Ингэж хэлж болох байсан уу? Болох байсан. Тэ? Нехемая болох байсан. Нехемаяд тэгж хийх бүрэн боломж байсан. Харин оронд нь Нехемая энэ мэдээг сонсохдоо яасан бэ? Суугаад залбирсан байна, тэ? Тэгээ улс их орныхоо төлөө тэр зовж шаналж байгаа ард иргэдийнхаа төлөө чин зүрхнээсээ Бурханаас гуйн залбирчээ. Яг энэ асуултыг би та бүхнээс одоо өнөөдөр бас өөрөөсөө дахиад нэг асуугаад үзээсэй гэж хүсэж байгаа. In English it will be so long I forgot some of my part. I'm sorry. But when we pray earnestly for our country, you might want to ask, maybe the Nehemiah was able to say, I don't care. I'm on a highest position that one could possibly get on, right? He was sitting right next to the king. He was almost like a health minister of the king. He was making sure that everything that king drinks is not poisoned, right? That was his position. And his life was already set up. King loved him. He could have said, I don't care. I'm good. My life is perfect now. I got a good salary. I got it. But instead, he was crying. He kneeled down and prayed earnestly, sincerely. We are here, maybe the youth group, they don't really hear the bad news about Mongolia, what's really happening there. But when we hear those bad news, it really bothers me. My heart goes troubled every single day. So then I pray. Secondly, Nehemiah was praying for his people, right? For his people. The хоёрдугаарт нь бол Нехемая хүмүүсийн төлөө залбирсан, тийм. Израилийн төлөөнийг улс их орныхоо төлөө залбирсан. Тэгээд хүмүүсийн төлөө залбирсан. Ард иргэдийн төлөө. Тэг би хоёрдугаарт нь өөртөө би яг энийг тусгаж аваад хэрэгжүүлэхийн тулд тэгвэл би Нехемая шиг залбирах юм бол би дараа нь би хэний төлөө залбирах ёстой юм бэ гэж би асуусан. Тэг надтай хамгийн ойр байгаа миний ард иргэд хэн байх вэ? Надтай би хамгийн ойрхон байдаг Монгол хүмүүс бол манай сүмийн хамт олон баг. Сүм чуулган маань баг. Миний хувьд хамгийн ойрхон хүмүүс нь тийм. Тэгэхээр би сүм чуулганыхаа төлөө хоёрдугаарт нь залбирсан. Би Монголын төлөө залбираад би яах ёстой юм бэ гэсэн чинь сүм чуулганыхаа төлөө залбирах ёстой бол таарж байгаа. Дараагийн логикоор бол дараагаар бол. Ингээд миний залбирал сүм чуулганыхаа төлөө чин зүрхний залбирал болж хувирж байгаа. Би энэ сүмийн төлөө би юу хийж чадах юм? Тэ? Би
би өөрийнхөө зүгээс гарч болох. Би юу хийж энэ сүм чуулгандаа үйлчлэх ёстой юм бэ гэж би өөрөөсөө асуусан. Secondly, Nehemiah prayed for his people. People meaning his closest people, family members. And I tried to apply it for myself. And it was my family and it was my church. The closest people that I can possibly meet in America today is the Mongolians are you guys, right? Then I pray for you people, for my church, for my congregation. Then I ask myself, if I have to pray for them, what can I do for my church, for my congregation? What can I do? What is the best possible thing that I can possibly do in here? I prayed earnestly, sincerely. I prayed these young people. I call their names and pray. Би энэ өсвөрийнхөө хүүхдүүдийн нэрийн дуудаа залбирдаг. Би ганцаараа гэртээ 0-доо орж агаад харанхуй сууж агаад би өсвөрийнхөө хүүхдүүдийн нэрийг нэг бүрчлэн дуудаж агаад би үнэхээр залбирдаг. Би Бурхны өмнө суугаад эзэн минь би энэ чуулган энэ хүүхдүүдийн төлөө би юу хийх ёстойг та надад хэлж өгөөч. Гуйж. Ингээд Бурхан надад заримдаа хүмүүсийн нэрийг сануулдаг. Хүмүүсийн нэрийг сануулдаг. Би чуулганыхаа хүмүүсийн нэрийн дуудаа залбирч байхад хүмүүсийн нэрийг санууллаа тий. Тэгээд тэр хүмүүсийн нэрийг сануулах үед заримдаа их сонин тохиолдлууд болдог. Одоо ингээд босон явдлууд зөндөө байна. Манай Чука энэ дэрэг баг шүү. Би нэг өдөр Чукагийн төлөө залбирчихсан. Манай Джеймс Чук хоёр. Хүүхдүүд нь харагдахгүй нэг хэсэг байгаад харна. Тэр хоёр хөдөл айгүй сэтгэл зовоод яасан бол зүгээр байгаа залбирсан. Тэр Бурхан надад тэр хүмүүсийн нэрийг сануулсан учраас би Чука руу мэндийн мэттэй одоо ингээд битсэн ба. Өнгөрсөн 10 сарын үед. Сайн уу найзаа? Яаж ийн дажгүй юу? Ойрд харсангүй санаж шүү та хэдийгээ хэлсэн. Тэгээ бит хоёрын тэр энгийн харилцсан яриа юунд хөтөлсөн гэж эргээд 2 сарын дараа манай Чука манай компанид ажилд орсон. Тэгээ манай Чукагийн гэр бүлд өөрчлөлт орж байгаа. Тэ? Надад Чука маш их баярлалаа гэж хэлсэн. Би тэгтээ бүх алдар нь Бурханд байх хэрэгтэй гэж би харж. Яг л Бурхан надад сануулсан шүү дээ эхлээд. Тэ? Тэгээ тэр гэр бүлд ингээд би тэр гэр бүлийн төлөө залбирч байгаа байхгүй дээ. Чин сэтгэлээсээ залбирч штэ. Тэгээд Бурхан надад сануулж штэ тий. Тэгээд энгийн харилцан яриа хэлсэн. Харин төгсгөлд нь тэр гэр бүлд өөрчлөлт орох гоё үр дүн авчирсан байна. Энэ бол энгийн наацхийн жишээ байхгүй тий. Тэгээд би та бүхэн рүү гинт байж байгаа л мессеж өчүүл битгий гайхаарай. Би юу н бичдэг тий хүмүүс рүү. Сайн уу? Хай гэлтэй. Сайхан бичсэн. Тий. So when I pray, guys, when I call your names, I always tell my youth people, right? When I text you guys personally, what can you possibly think? That's the message from God that I received. God reminded me of you. Then I talk to you. Then we talk. Then sometimes a miracle happens. Because when I pray earnestly. I pray with truth and spirit. And more that I pray for my church, more that I pray for my congregation, you know what happens? You know what happens? We know what God tells me. Би ингээд Бурхан сүм чуулганыхаа төлөө залбираад хүмүүсийнхаа төлөө залбирах тусам Бурхан надад нэг зүйлийг л сануулдаг. Дахин. Тэр нь чи өөрөө хөгжөө гэж хэлдэг. Чи өөрийнхөө төлөө залбираа гэж хэлдэг. Чи ч гэсэн хөгжих ёстой гэж Бурхан надад хэлж байгаа. Чи ч гэсэн сурж явах ёстой. Энэ бүх асуултын хариултанд дандаа чи сур гэсэн нэг тийм үг байгаад надад бол. Намайг үргэлж Бурхан шин зүйлийг сурахад дагуулдаг. Яг тэгтээ Нехемаягийн залбирлыг харах юм бол энд маш чухал нэг зүйл байгаа. Тэр нь юу вэ гэхээр гим нүглээ улааж байгаа явдал байгаа. Тэ? Нехемая хамгийн дөрөнд яаш бүх Израилийн ард түмний нэрийн өмнөөс тэ намайг оролцуулаад миний эцэг үүдийн гим нүглийг та
Бурхан минь уучлаарай гэж хэлсэн тэ. Тэр бидний эндээс хамгийн түрүүнд суралцах ёстой зүйл нь гимээ гимших явдал юм байна. Гимээ гимших явдал. Тэгэхээр бид амар том зүйлээс эхэлсэн шүү дээ, тэ. Улс эх орны төлөө гэж томоор эхэлсэн. Арай жижигсгээд сүм чуулганы төлөө болсон. А энэ бүхний эхлэл бол өөрийнхөө төлөө, өөрийнхөө өөрчлөлийн төлөө тэрний эхлэл нь гим нүглээ улаахаас эхэлж байна. Нехемиягийн 2 дугаар залбирлын 2 дахь чухал бас нэг хэсэг нь. За би англиар тайлбарлая. As I pray more to my congregation for my church, God always remind me one thing. That He always tells me, pray for yourself. Learn more new things. Discover. Explore. Never stop learning. That's what He said. Learn and learn and learn. This applies to everyone. I want to include Charlie in this too, right? Charlie? You never stop learning, aren't you? Right? And then the first important part of the Nehemiah's prayer is that he confessed his sin. The sin of the whole country, sin of his family, including himself. He confessed before God. And that's the first thing that we need to learn from Nehemiah. And when we talk about big things first, right? The country, we pray for our country, we pray for our nation. And then the second thing is that we pray for our congregation, we pray for our church. But now everything starts from us, the individual. Individual needs to learn how to discover things, right? And the second thing, the Nehemiah's prayer, the importance of the second thing of Nehemiah is that he used God's word to himself. Okay? Like I always say, right? He used God's word to pray. За хоёр дахь зүйл нь Нехемиягийн залбирлын нэг юм одоо техник гэх юм уу те. Яг ингээд сайн ажиглаа харах юм бол хоёр дахь чухал нэг зүйл байгаа нь Нехемия Бурхны үгийг яасан? Барин залбирсан ба. Өөрийнх нь хэлсэн үгийг, өөрийнх нь хэлсэн тэр амлалтыг барьсан. Тэ? Бурхан минь та үгэндээ ингэж хэлсэн шүү дээ. Тэгээ одоо яг энэ амлалт чинь бидэнд хэрэгтэй байна гэж. Тэ? Тэгээ хэрв та биднийг эргэх юм бол, тань руу буцаж эргэх юм бол, бид нар гим нүглээ хүлээгээд тань руу эргэн хандах юм бол та биднийг буцаага цуглуулна гэсэн шүү дээ. Одоо тэр үг чинь бидэнд хэрэгтэй байна. Ингэж залбирсан. Гуравдугаарх техник нь тэр бас тууштай залбирсан байна, тэ. Тасралтгүй ингээд залбирсан. Залбирсаар байсан. Хариултаа аван автлаа яасан бэ? Залбирсаар байсан юм байна. Тэгээ би өнөөдөр инрэл чуулганыг хамтдаа тууштай залбирагч байцгаая гэж уриалмаар байгаа. Улс их орныхоо төлөө, сүм чуулганыхаа төлөө залбирдаг хүмүүс байцгаая. Өөрсдийгөө тасралтгүй хөгжүүлдэг хүмүүс байцгаая гэсэн энэ 3 поинтыг би та бүхэнд захиж хэлэх гэсэн юм аа. Бүх юм тэгэхээр хинээс эхэлж гэнэ вөхөр бид бүхнээс өөрсдөөс мань эхлээд байгаа. Дандаа, тэ? Дандаа биднээс өөрсдөөс мань эхлээд байгаа. Би та бүхэнд нэг хэдэн жишээ дурдаад бас сонирхолтой байх магадгүй гэсэн үүднээс хэдэн жишээ дурдъя. Let me take few example. When people earnestly pray for something, what happened in the world when one person prayed for God earnestly, other than Nehemiah, what other big impacts happened to the world? За энэ доктор Кизмекия гэж хүн байна. Кизмекия гэдэг доктор байт юм байна. Итгэгч хүн. Энэ хүн
ковидын үеэр бурхан хандан залбирсан байна. Доктор хүн. Эмч хүн те. Одоо им юу гэдэг лээ? Одоо нэг юм эмзүүч гэх юм те. Эмзүүч доктор. Энэ хүн бурхан хандан ковидын үеэр залбирсан байна. Бүх дэлхийн төлөө. Тэ? Одоо яах вэ энэ асуудлыг бурхан минь туслаач гэсэн. Модерна гэдэг нэг юг вакциныг санаж байна уу таад? Энэ Модерна гэдэг вакциныг энэ итгэгч хүн бурханд залбирсныхаа үндсэн дээр тэр технологиг гаргаж ирсэн байна. Сонирхолтой байгааз тий? Тэр хүн яасан? Чин зүрх сэтгэлээсээ залбирсан байна шүү дээ. Асуултын хариултыг олмоор байна бид нар тий? Бурхан минь туслаач. Тэгээ тэр оролцсоор байсан оролдлогоор нь бүр дуустлаа явсаар хагаад Модерна гэдэг одоо энэ вакциныг анх гаргаж ирсэн байна. Малави гэдэг газар энэ 2001 оны үед маш их айхтар өлсгөлэн болсон юм байна л да. Ургац хураалт байхгүй болоод айгүй хэцүү нөхцөл байдал үүссэн. Тэнд William Kakwan-Twa гэдэг нэг Африкийн нэг хөөрхөн хүү айгүй 13 настай, 14 настай ч байна те. Тэгээ тэр хүү ингээд гэр бүлийнхнийгаа хараад тэр улс эх орноо хараад бүр өрөвдсөн байхгүй. Ингээд бүгд өлсөж үхээд байгаа байхгүй те. 2001 он багт чинь. Тэгээ нөхөр ингээд залбираад бурхны өмнө суугаад уйлаад гуугаад нэгсэн чинь нэг юм донейшнаар ирсэн физикийн номнууд байсан гинэ тэнд. Тэгээ нөхөр нөгөөдөлий чи ингээд сонирхоод уншиж явсаар хагаад салхин сэнснээс мотор ингэж бий болгуулад тэгээ тэргүүрээ яасан бахан. Худгаас ус гаргаж ирээд тухайн орон нутгийнхаа бүх тариан талбайг усалсан тийм мундаг технологиг зүгээр тэр физикийн ном уншсаар хагаад гаргаж ирсэн байна. I hope you understood my two stories. The first one is Dr. Kismelia. She earnestly prayed and she fight for COVID-19 and she invented the Moderna vaccine. But of course she was not alone but with her team, but she did. And then the second one is the Malawi famine hit, and William Kakwan-Twa, the boy, 14 years old, he accidentally, he was praying and he was crying for his family and the country, and then he found the physics book, which was donated to the country, and then he found the book, and then he read it, and then he made the engine right out of the wind. And then he got the water from the deep, and he made a well to the farmers, and then he saved the whole country. That was a great story of the earnestly prayer, right? Гэх мэтчлэн иймэрхүү түүхүүд бол ингээд араараас маш олон байд юм. Тэ? Тэр хүмүүс яасан бэ гэхээр тухайн тэр асуудлын төлөө чин зүрхнээсээ, чин сэтгэлээсээ залбирсан байгаа байхгүй тий. Тэгээд тэр залбирлын үр дүнд заавалчгүй нэг сайн сайхан юм болдог. Тэрэнд итгэх хэрэгтэй байхгүй тий. Тэгэхээр энэ өнөөдрийн Нехемиягийн энэ prayer өөрөө, Нехемиягийн энэ залбирал өөрөө яг Есүс эзнийг энэ дэлхийд мэдлэхээс 400 жилийн өмнө болсон үйл явдал байна. Тэгэхээр энэ нь өөрөө яг тухайн үеийн болон бусад иш үзүүлэгч нарын хэлжсэн бүх иш үзүүлгийн бас яг одоо биелэл байсан. Бэлтгэл ажил те. Есүс эзнийг ирэхэд Иерусалимийн сүм босцсон байх хэрэгтэй байхгүй те. Тэр ажлууд бүгд хийгдэж байгаа байхгүй. Тэгээд тэр эртнээс хэлсэн иш үзүүлгүүд биелэгдэхийн тулд энэ хүн инхүү залбирсан хариулт нь инхүү биелээ болсон байна. Амен. Тийм учраас ах дүүнараа, let us pray earnestly. Let us pray sincerely. And not just end up there. We should do something. Right? We can't just sit there and pray. We can't just sit there and pray and forget. We can't just sit there and pray and forget. For many days we can pray. For many days we can pray nonstop. But if we don't get up and stand up and do something about our prayer, that is just, we better call ourselves a monk.
Aren't we? Үнэн үү? Тэ? Бид зөвхөн суугаад залбирхаас л өөр юм хийхгүй бол бас болохгүй шүү дээ. Энэ бас асуудал байхгүй. Зөвхөн л залбирдаг байх нь өөрөө бас асуудал, тэ? Үнэн биз? Хин зөвхөн суугаад залбирдаг бай. Ямар хүмүүс зөвхөн суугаад залбир, өөр юу ч хийхгүй. Ямар хүмүүс нь тэгдэг юм? Ямар хүмүүс тэгдэг вүлээ? Бид бол маш сайн мэдж явах хэрэгтэй шүү дээ. Монголд хөдөлмөрийн насны хамгийн хүчтэй оюун ухааны одоо хамгийн дээд түвшинд хүрэх боломжтой ирчүүд, сайхан залуучууд нь бүгдээрээ маш олноороо яаж байгаа вэ? Яаж байгаа бол ганданд суугаад залбирч байгаа байхгүй. Тэр өөр онцгийн их юм бол хийхгүй, гараараа бүтээхгүй. Босоод гараад яваад юм хийхгүй, ярихгүй байна те. Синхруулахгүй шүү дээ ядаж. Тэгвэл бид нар тэднээс явгаараа ялгаатай байх хэрэгтэй. Бүгдээрээ залбирсан бол залбирсан залбирлынхаа төлөө ямарваа нэгэн алхам хийдэг байх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Нехемая босоод юу гэсэн? За эзэн минь өнөөдрийн миний амьдралын яг энэ өдрийг та амжилттай болгож өгөөрэй гэж залбираад тэгэл суугаад байсан үгүй шүү дээ. Тэр босоод хаан дээр очисон те. Хаантай ярьсан байхгүй. Тэр өөрийнхөө ажлын тэр тухайн өдрийн ажлын төлөө бас залбирсан уу? Залбирсан. Тэр өөрийнхөө төлөө залбирсан уу? Залбирсан байх гэдэг. Тийм болохоор ахын дүүс нараа бүгдээрээ хамтдаа Нехемая шиг, Езра шиг бид нар Езра номын бас 9-р бүлгийг харах юм бол Езра бол төрүүлээд явсан хүн байгаа. Тэгээд уг нь очиод ингээд алалцаад яг юмаа хийж ирсэн чинь ямар мэдээ сонсогдсон бэ гэхээр нөгөө хамт ирсэн хүмүүс нь бүр нөгөө нутгийн хүмүүстэй нийлцсэн. Байхгүй. Архицсан уу яасан те бүр утга учиргүй болцсон байна гэсэн мэдээ сонсоод Езра бүр ингээд зөвхөнгөө бараад хувцаа хүү татаад уурлаад уйлаад тэ бурхны өмнө залбирсан баг. Тэн Езра, Нехемая гэдэг хоёр хүн хамтарч яг Израилийг буцааж ингэж босгон байгуулсан гэдэг юм байна тэ. Нехемая нь барилга байгууламж талаас нь барьсан, Езра нь сүнслэг талаас нь босгон байгуулсан. Хоёр нийлээд яг Израилийг буцаан босгон байгуулж гэж. So if we take a look at book of Ezra and chapter 9, it also mentioned that Ezra was praying because the people who went back to Israel, they did not really do well. They actually sinned very, very much. They may be adultery, there was drink and stuff like that. So Ezra was so upset about them, especially the fathers of the family. And he was so upset about them, and he was cried and he prayed so bad to God. And together with Ezra and Nehemiah, they built up the Israel back. The Ezra was working on the spiritual building, and the Nehemiah was the physical builder. And together they built up the Israel back before Jesus Christ came into the world. Тэгэхээр одоо бид хэнийг хүлээж байгаа вэ? Одоо бид Есүсийн дахин ирэлтийг хүлээцгээж байгаа тийм үү? Тэгвэл Нехемая ч гэсэн тухайн үед Месая ирэх тэр дахин ирэлтийг хүлээж ирсэн. Тийм учраас түүнд бэлтгэн яасан? Тэр Иерусалимыг сэргээн босгох ажилд яг маш эрчтэй оролцсон байхгүй юу? Тэг яг түүнтэй адилхан. Яг ижилхэн. Энэ бол бидний тусгал байх ёстой. Бид яг Есүсийн дахин ирэлтэд түүний хаант усыг энэ газар дэлхий дээр байгуулцгааж явах ёстой. Тэр ажилд бид нар итгэвтэй оролцогч нар байх ёстой. Мөн үү? Сүнс дотор бид нар залбирлаар маш их залбирдаг тийм хүмүүс байх ёстой болж байна. Мөн гараад дахиад яг гараараа тэр залбирсан залбирлынхаа хариултын төлөө ажилдаг тийм хүмүүс байх шаардлагатай байгаа юм байна. Бидний сурж болох энэ Нехемаягаас сурж болох хамгийн чухал зүйл энэ байна. Бидний залбирал хоосон биш шүү, тэ? Бидний залбирал ямарваа нэгэн алхам ардан заавалжгүй дагалдах ёстой шүү. Our prayer should not be just an empty prayer. It's just not
it should not be just an empty mumble. We must do something after we pray, as much as we can. And when we pray earnestly, God hears us. God does something for us. Look at this Persian king. God touched his heart. He let Nehemiah go for free. And plus all the materials to build up the whole country. Listen, this is not just some random thing that happened to Persian king. It was God that touched the king, right? Тийм байгаас тэ Персийн бүхэл бүтэн хаан хүн шүү дээ. Өнөөдрийн Ираны тэр одоо сая энэ бахан алуулчлаа л гэд яриад байгаа тэр одоо тэр хүн байна гэж бодъё л доо. За тэр хүний дэрэгдэн зөвлөх нь нэг Израиль хүн байж гэж бодъё. Өнөөдрийн нөхцөлд тэгвэл тэр Израиль хүн Израиль руугаа буцах гэсэн юм аа. Манай улс ийм болчиход байна гэж хэлэхэд өнөөдрийн бидний яг нөхцөл байдал тэр Хамас бүлэглэлийн одоо тэр хамгийн том бүлэглэлийн дарга зөвшөөрөх үү? Гэхдээ зөвшөөрж ийн гэж боддоо. Тэр бол гайхамшиг үз. Бурхан тэр хүний зүрх сэтгэлд яг хүрсэн байна. Бид тийм агуу бурханд итгэдэг хүмүүс юм байна. Амен. Тэр Трампын зүрх сэтгэлд хүрнэ. Тэр Монгол улсын ерөнхийлөгчийн зүрх сэтгэлд хүрнэ. Тэр та бидний зүрх сэтгэлд ч хүрнэ. Амен. Тэгэд яг өнөөдрийн энэ хэсгийг би бас нэг чухал хэсгээр дуусгамаар төгсгмөр байгаа. Нехемая бол Израилийн өдөрдөгч хүн байсан. Эргээд яг Иерусалим хотын захирагчаар ажиллаж исэн тийм хүн баг. Тэгэхээр өдөрдөгч хүний төлөө залбирах, өдөрдөгч хүний тэр залбирал өөрөө юм чухал байдаг бол өдөрдөгч хүний төлөө залбирах нь бидний хувьд бас маш чухал асуудал болж таарч байгаа. Мөн үү? Тийм байгаас хүмүүсээ бид нар пасторуудынхаа төлөө хэрэг залбирдаг вэ гэдэг би өнөөдрийн асуултаар өнөөдрийн энэ хэсгийг дуусгаж байгаа. За хэдүүлээ. Өнөөдөр пасторуудынхаа төлөө залбирая. Тэгтээ чин сэтгэлээс бүр үнэхээр пасторуудынхаа төлөө та нар бодож байгаад залбираарай. Би ингээд энд байгаа 4 пастрыгаа яг энэ голын игнэр рүү урьж ийн болох уу паструудаа? Наша пастра, утга пастра. Ишиг гол руу ирээд суучаач. Тэгээ бүгдээрээ яг энэ голд байгаа паструуд руугаа ирээд хамтдаа залбирцгаая идэх үү. Манай цуглааны бүх хүмүүс ингээд уршаа гараад яг энд байгаа 4 пастрынхаа төлөө хэдүүлээ хамтдаа залбирцгаая идэх үү. Уучлаарай пасторуудыгаа босгож амар командлаад. Тэгээ та бүхэн бас урагшаага ирээд пасторуудаа ингээд гоё ойртоод залбирч бас болно шүү заяа. Тэгээ бүгдээрээ хамтдаа яг энэ удирдагч хүмүүсийнхаа төлөө чин сэтгэлээсээ зүрх сэтгэлээсээ хамтдаа залбирцгаая. Бид нар Наша пастрынхаа эрүүл мэндийн төлөө бас байнга залбирдаг байсан Өнөөдөр бас би манай пастрыгаа бас та бүхэнд бас залбираасаа пастрынхаа төлөө залбираасаа гэж хүсэж байна. Пастрын маань биеийн байдал бас нэлээд докторгүй болсон байгаа тийм учраас докторчхийн төлөө түн эрүүл мэндийн төлөө хамтдаа залбирцгаая. Түүнхээр бидний өмнө гарч тэр мөсийг хагалж тэр сүнслэг тулаанд хамгийн түрүүнд ордог хүмүүс бол энэ удирдагч нар байдаг юм аа. Тийм учраас өнөөдөр бүгдээрээ энэ хүмүүсийн бидний төлөө бас тэр золиос гаргасан золиосын санамд урсаж тэр энэ Америкт цагаачлан ирсэн бүх монголчуудынхаа төлөө Сан Францискод, Сиэтлд, Чикагод энэ гол хотуудад нь энэ чухал үйлчлэлийг хийж байгаа энэ удирдагч пастор ах нарынхаа төлөө бүгдээ хамтдаа чин зүрх сэтгэлээсээ Бурхан эзнес гуйн залбирая.
Тиймээ Тэнгэр бурхан. This is the time where we have to bless them, ask God's touch and healing and anoint them. So let's pray for help. Бүдэрэ гараас сунгаад пасторууд руу хатлоо залбирцгаая. Халелуя, халелуя. Их эзэмэн танд үнэхээр бидэнд энэ хүмүүсийг илгээж өгсөнд баярлалаа. Тэднийг та онцгойлон сонгож дуудаад яг энэ ард түмний төлөө, энэ монголчуудын төлөө хэрэглэхээр та тэрний газар дуудсан. Эзэмэн та тэдний золиосыг бидний төлөө хийсэн тэр сайн сайхан бүх үйлсийг нь санан дурсаж тэдний гэр бүл, тэдний үр хүүхдүүдийг та өрөөгөөч танаас гуйж байна. Эзэмэн өнөөдөр та өөрийн хүчит мотрыг тэдний өвчтөй байгаа хэсгүүд болгон дээр та тавиач. Та тэдэнд эдгэрлийг зөвшөөрөөч Есүс. Эзэмэн тэдний гэр бүлийн санхүүг та өрөөгөөч. Тэдний гэр бүлийн харилцааг та өрөөгөөч. Бүх эхнэрүүд, бүх хүүхдүүдийг та өрөөгөөч эзэмнэ. Тэдний минь явсан газар бүр, орсон хаалганыг бүр, орсон айл бүр таны өрөөлийг авч авах болтугай эзэн. Тэдний гарын үс, тэдний амаар дамжуулан яригдах Бурхны үгс сонсогч нэгэнд нэгүслийг өгч үнэхээр тэдний зүрхэнд хүрсэн үр жимсээ өгсөн таны хүч эрх мэдлэр тунхаглагдах болтугай Есүс. Халелуя. Их эзэн минь бүх удирдагчдын хадлаа, пасторуудын хадлаа тань талархъя. Бүх алдар магтаалыг би танд өргөн эзэн Есүсийн нэрээр хамтдаа нэгдэн гон залбирч байна. Амен. Баярлалаа. За тэгээд бүгдээрээ хамтдаа судлаасаа босоод эзний магтцгаая.